чи үзэл санаа илүү чиглүүл, тэгвэл тэр иргэний боловсрал руу яаж анхаарах юм? Энэ чиглэл рүү үзэл санааны хувьд бас энэ хууль маань чиглэх ёстой юм биш үү? Зөвлөд хэлэх юм бол бид нэг биеийн тамир тандахтаа олимпийн аваргууд төрхөөр биеийн тамир хөгжиж байгаа юм шиг бид нэр ойлгодог бол нийтийн биеийн тамир гэдэг зүйл чинь өөрөө ард иргэдэд илүү чухал зүйл байдаг. Тэгэхээр энэ яг энэ зүйлээ хэлэх юм бол энэ жишгээр энэ хуулийн үзэл санаанд хандвал яасан юм бэ? Хэн нэгэн хүнд хамгаалахаасаа урд төр иргэдийн боловсралыг дээшлүүлэх чиглэлд энэ хуулиудаас нэг зүйл залтыг илүү тусгасаа л гэж бодож байна.